репорт орж ирнэгээд 6 сарын 16-нд ороод ирж байгаа. Орж ирсэн чинь эрдэмтэд байгаа нөөц 42-оос 70 метрийн гүн ийм нөөцний нөөц илэрлээгээд яагаад ховцоо шууд 50% өсөж ирж байна. 7 сарын 5-аар хараараа та ханш 60% өссөн. Тэ? За сая хэд дөнгөж сая 2-4 өдрийн өмнө 100 мод тэ 100 модны төсөл чинь нэрний өмнө эрдэнэ өссөн. Таратал өргөд ирж байгаа. Энд нөгөө нэг метр квадратаас өөрийнх нь олох ёстой нормтойгоор орох гэж байгаа нөөц 8 г гарлаа гэж байна. Хэвийн стандарт нь 2.3 таа байдаг стандарт 8 гэх. Ингээд өнөөдөр хувьцаа бүр нугарч чадчих 34 центээс дөнгөж сүүлийн 2 өдөр одоо 3 дахь хувьцаа нугарч. Энэ мэдээллүүдийг яг ингээд тавьдаг шиг энэ системүүд яг ингээд ажилладаг шиг ийм системийг бий болгомоор байгаа гэсэн юм санал хэлнэ. Хоёрт нь үнцаас гаргагч энэ мэрэгжлийн байгууллага бүр хөрөнгө оруулалтын яг эрсдлийн санамжийг гаргаж. За одоо миний харилцагтай гадаадын компани бол яг гэдэг санамж дээр. За хэлжээ та ийм эрсдэл үүссэн шүү. Хоёрт нь та төлөвлөлт орсон дээр яг ийм эрсдэл үүссэн шүү. Технологийн эрсдэл юмгууд яг ингээд санаалаа. Та ингээд ийм албараас болж тань технологийн эрсдэл үүссэн. Таны өөрийнхөө санхүүгийн чадхаас болоод ийм эрсдэл шүү. Та чадхаа хөрөнгө оруулалтын тодорхой яг энэ шиг яг ийм санамж бичигтэй бүгдээрийн юм болсон. За хоёрт нь хөрөнгө оруулалтыг хамгаалах механизмыг боловсрог бол тийм яг эрхсүүд өсөлтөөр бол энийг хэдүүл яаж хэрэгжүүлэх механизмыг томьёолж энэ ямар үгтэй бирж нь ямар үгтэй оролцогч бидэд ямар үгтэй сая бас яг ярьж хариуцсан. Тэгээд дээрээс нь хамгийн гол юм хөрөнгө оруулагч нарын боловсролыг дэвшин. Тэгжээ боловсрол мэдлэгийг дэвшүүлж би 40,400 мянга болдог гэж ажиллана. гэж ингэж л ярих байна. За баярлалаа. Бид өдөөс өмнө бол бүр найруулаад цаасныхаа зах зээл дээр эрсдэлийг түүний хэрэг мэдэрдэг юм байна шиг хичээлээр талаас бид нараас санал солилцож ярьлаа. За тэгээд та бүхэн бүр анзаарч байгаа биш гэсэн зүйлс ингээ харж байгаа бол юу бодох юм бол манай яг энэ цаасны зах зээл дээр зах зээл үйлчлэгээ явуулж байгаа мэргэжлийн байгууллагууд зохицуулагч байгууллага за судалгаа хийж байгаа манай эрдэмтэн багш нар бол бас нэг нь бодох юм бол одоо мэдлэг чадвар энэ олон улсын санхүүгийн зах зээл дээр Монгол улсын хөрөнгөний бишэн цасны лах мэдлэг бол одоо баялаг чадвар болсон байна гэж хэлэхээр тэгэхээр бид нэр дөрөв мараа энэ захирлаас ярьлаа олон улсын хөрөнгөний бишэнтийн давуу талуудыг ярьж байна. За бид нар өнөөдөр яг бодит манай цасны зах зээл дээр үүсэж байгаа нөхцөл байдал эрхэм түүнийг сайжруулах уу, эрх зүйн зохицуулалтыг хэрхэн шин төвшин гаргах уу, яаж төлөвлөжүүлэх уу, дагаж гаргах журам дүрмтэй ямар санал оруулах уу, ер нь цаашдын цаасны зах зээлийг хэрхэн хөгжүүлэх бодлогыг яаж тодорхойлох уу гэдэг ийм саналуудыг бол манайхан ярьлаа. Тэгэхээр би энэ дээр зөвхөн манай энэ класс бол хэд хэдэн санал дүгнэлт гаргаж саяны ярьсан бэлтгэлүүд дээр тэгээд манайхаас асууж санал болсон юм дээр яг хэдэн саналуудыг бас нэгдсэн одоо нуртааныхаа ажлын хэсэгт саналаа өгүүлнэ. За наан би зүгээр яг хөрөөс манай өнгө цаглыг өөрийнхөө зүгээс яг энэ цаасны зах зээлийн хөгжил ойрын төлөв байдлын талаас товчхон бидээс өөрийнхөө саналуудлаас болцооч гэж таныг бас хүсэж байна. Тэгээд дараагаар бид сарвал дараа бас манай салбарлаас гарч байгаа санамжтай төвлөлттэй боллоо. Шинэлцүүлэх хаа. За баярлалаа өмнө зөв. За баярлалаа. Санамсрыг хагнд гэсэн тэрийг авч үзэх учраас юу тусгаж байгаа гэдгийг мэдэх учраас бас өөрийнхөө бодлыг хэлэхээс цаашгүй байна л да. Тэгээд ер нь зөвхөн цаас тэгээд актив зүйл дотроос үнэн цаас дээр цаас хамгийн эрсдэлийг нэг борлох бас эрсдэлтэй байна. Тэгэхээр тэр бид нэр яаж хамгаалах вэ ерөөдөө түрүү нээлтүүд гарч илүү л одоо мэдээллийг л ил тод болгоод тэгээд хөрөнгө оруулагчтай тэр эрсдэл бүтээх сонголтыг боломжийн л олгож яаж бид нэр хөрөнгөний бэрж манай санхүүгийн зохицуулахаараа тэр өөрсдийнхээ хууль дорн юм жимаараа дамжуулаад энэ асуудлыг хэрэгжүүлэх боломжтой гэж болж байгаа. Тэгээд зөвхөн одоо
жилийн тайлан, цагийн тайлан гэхээсээ илүү бүтгэн журмын дагуу нөгөө үний мэдрэмжтэй мэдээлэл хэрхэн тодорхойлохгүй байх вэ гэдэг темууд нь гараад ирэх юм дээ тий. Тэгээд энэ дээр тэгээд дараа нь тэр хөрөнгө оруулагчдын өөрснөөс ийм л мэдээлэл юм дээр. Тэгэхээр тэр нь мэдээж шудраг. Тэгээд бүрэн тэгээд цаг хугацаанд байх болохоор ярьж ашиг. Тэгээ иргэдээ сонирхолтой орж ирэх юм байна. Талаасаа ярьж байгаа энэ үл ямар нэг нууц мэдээд биш байхгүй юу? Тэгээд өстой миний мэдрэмжтэй мэдээд ерөөсөө биш. Тэгээд дөрөмжөөр гарч байгаа юм чинь тэр тоолтойгоо дөрөв та талаасаа ярилцаад ингээд ороод их зүгээр байна гэж. За манай дөрөв өтгч маань маш сонирхолтой мэдээллийг хүргэлээ. За доктор Эрдэнэт баг бүрдүүлэх стратегийн харилцаанд захын боловчийн төлөв гол нь нөлөөлж байна гэж дүгнэж байна. За мэдээллийн их тод байдлыг нь цааш талаа сайжруулах илүү их анхаарах хэрэгтэй юм байна. Сая өмнө маркч гэсэн юм бол батлан бүсгийнхаа зүйлс дээ. За мөнгөтөл захирлын зүгээс бол бас гадаадын бирж дээр IPO-ийн онцлогуудыг тайлбарлаа, давуу тал, сул тал ямар шаардлагууд байдгийг ингээд үзэж бодвол ер нь 66 Монгол компани гадагшаа ингэ гарчжээ, Монголд үйл ажиллагаа явуулдаг. Тэгэхээр эдгээрийг бид нар цаашдаа бол ер нь Монголдоо бас төлөвлөлттэй тэр их мөнгөний эргэлтийг Монголдоо оруулахаар бол нэлийн цаашдаа анхаарч ажиллах нь зүйтэй юм байна гэсэн нэгэн дүгнэлтэнд хүрч байна. За, Юрген зөвлөхийн бас T+ T-дэр нэг 3 хугацааны үе төлбөр тооцоод хийх скриптийг бол танилцууллаа. Үүнээс үзэхэд бол know your client буюу харилцагчаа таних, за account segregation буюу данстыг хооронд нь бас хязгаарлах тийм брокерын насаас цусд нь бүртгэж байх их чухал юм байна. За clearing банкны үүрэг бол маш их байгаа юм байна гэдгийг бол тайлбарлаж өглөө. Үүнээс нэг дүгнэлт хийхэд бол мэргэжлийн оролцогч буюу брокер зэглэрийн компани дээр маш их хариуцлага ирж байна. Эдгээр маань маш их мэдлэгтэй, мэдээлэлтэй байх хэрэгтэй юм байна. Өөртөө боловсруулж санхүүгийнхаа чадварыг хүртэл нэмэгдүүлэх хэрэгтэй юм байна. Одоо том партнеруудтай болох хэрэгтэй. Тэр чиглэл рүү илүү хандвал зүйтэй юм байна гэсэн чиглэл өгч байна гэж ойлголоо. За эцэст нь хэлэхэд цогтой дарга бол бас хөрөнгө оруулалтын эрсдлийн талаар бас өөрийн байр суурийг танилцууллаа. За өнөөдөр бол бас л нөгөө зах зээлийн мэдээллийг тод байл дотмоо байна гэдэг бол дахин биднэрт хэлж байна. Бид нар энэ талаар бас лизинг үйлдэл компанид тавьдаг шаардлагаа бол цааш тулан ойрын хугацаанд 2 сартаа багтаагаад энэ талаар ажиллаж байгаа. Тэрэн дээр бас энэ саналуудыг нэгтгээд ингээд оруулъя. Мөн хөрөнгө оруулалтын сангийн тухай хууль их зүйн орчныг боловсронгуй болох шаардлага бол мэдээж тавигдж байгаа. Өнөөдөр бол бас ажлын хэсэг явж байгаа. Түүн дээр та бүхэн бас саналаа нэмж өгөх нь нээлттэй шүү гэж хэлмээр байна. За эцэст нь хэлэхэд ер нь альва хөрөнгө оруулагчийн боловсрол өөрөө маш чухал. Хөрөнгө оруулалт эцэг шийдвэр бол хийж явах хэрэгтэй. Тэгэхээр нэг монголч одоо энэ Монголын зах дээр оролцож байгаа хүмүүсийнхээс боловсролыг дэвшүүлэхээр бас аль талтай хамтран ажиллая гэсэн нэгдсэн зөвлөмжүүдээр дүгнэлтүүдийг оруулахаар байна. За баярлалаа.